Тэнгу Монголын ард түмэн одоо дүнгээ тавина дөө. Засгийн газар сайн ажилласаа, үр дүн гаргаасаа гэж хүсдэгэ. Монголын л ард иргэдийн амьдралын төлөө зүтгэж байгаа. Олон хүний хүч хөдөлмөр орсон байж таараа. Гэхдээ өөрийгөө онц сайн гэж дүгнэ гэдэг бол арай л гатуудж байна. Онц муу гэж хэлэх гэж байгаад бална хугарцуул гэж би бодлоо. Нилээ сайн ажиг нэрийн онц тавьчих. Өөрөө өөртөө онц тавьчих. 74.2. За арайч хитрнэ. Чи авилгалын индексээр эдийн засгийн үзүүлэлтүүдээр ямар байгааг бүгд мэдчихэж байгаа шүү. Өрхийн амжиргаа яаж унсан бэ? Хөдөө орон нутагт хэдээр унсныг бүгд мэдчихэж байгаа шүү. Тэгэл зуд ковид, Украиний дангаал хайчих. Тэгэл мань мэтэн нэг жоохон засаж залруулах гээд үг хэлэх юм бол тэгэл ус төрчлөө. Нэр хоц зүгэл алаа хайчих. Одоо ч дүнгээ тавиулаа. Тэртээ тэргүй нохоонд дууртсан. Би тэр зээлийн эргэн төлөлд бизнесийн нөхцөл нэг хүнд ногт таны гаргадаг аргачлалаар нэг хүнд ногтох гадаад өрийн хэмжээ 33 сая төгрөг. Тав амбулттай айл бол нэг 165 сая төгрөг гэсэн. Амьдарч байгаа гашаа байшин болгон гадны өрөнд байна гэсэн. Юу 74.2%. Аюу толгой өрийн дотор оруулаагүй шүү. Үний өөрөгдөл цалин яг юм бай. За тэр төгжрөл мөгжрөл бүр болсоо. Та нарт төгжрөлгүйгүй явдаг баг. Тэгэхээр би энэ иргэн болгон яриага зүйлийг яриахаасаа илүү өөрөө би бүр нэг чин сэтгэлээсээ хүсэж нэг оруулсан нэг санал байдیں۔ Тэрийг наривчилсан тоо баримттай ярив. Тайлангийн 4 цаглын бодлого гэдэг дээр хуудас 259. 4210 гэхгүй би энийг гомих нэрийг оруулсан юм байна. Нийгмийн зөвшөлтөлд үндэслэсэн түншлэлийн хүрээнд шийдвэр гарах бүх шатанд төр иргэний нэгэн байгууллага мэрэгжлийн холбоод хувьчил зөвлөлтөх санал авах гаргасан шийдвэрийн биелэлтэнд хяналт тавихад оролцдог оновчтой тогтолцоог бүрдүүлнэ. Та нар өөрсдөө юу гэж дүгнсэн гэж бодож байна та нар? Энэ дээр дүн тавьсан байгаамаа онц сайн гэсэн байгаа шүү. Тэгтэл одоо төр хувийн хвшил зөвлөлтөх хороо татан буугдсан байгаа шүү. Яаж ингэж аимшигтрэхтэй дүгнэж байна? Энийг бол хуудас 192-оос 293-ыг уншаарай. 4212 хуудас 293. Тэгэхээр та нар бодоод үз. Яг энийг ярьж байхад би хэлж яасан. Та нар засаглал дээр алддаг. Бид ухаантай, би мундаг, бид ганцаараа эдийн засаг энэ улс орон орныг босгочно гэв. Үгүй ээ. Хуйншлээ хүндэл. Та нараас илүү ухаантай тэр хүмүүс бас эрдэмтэд байгаа. Ард иргэд төлөөллийн байгууллагууд иргэний нэгэн байгууллагатайгаа хамтарж нийгмийн зөвшөлтслийн хүрээнд дайсан социал демократ нам шиг социал консенсус гэдэг гол юмаа барьдаг зүгээр л бие толт. Та нар хардаа мэрэгжлийн давтан за энэ биелэлтийн дүгнэлтүүдийг би уншия. Хуудас 293. Мэрэгжлийн давтан сургах, мэрэгжил дэвшлүүлэх, мэрэгсэн зэрэг олох чиг үүргийг салбар төрийн бус байгууллагуудаар хэрэгжүүлэх 23-25 оны үндсэн хэлцээрүүд гээд бүгдийн заахад улс их хурлын тамгын газар харин дүгнэлт зөв байх гэсэн шүү. 4210-ыг үзүүлэлтэд дүгнэлт өгөх. Хууц 30 дээр байгаа. Биелэлт 65 өгчихэж байгаа маа бас. Тэгтээ зөвлөлт хорог татан буугдаж хэрэгжилт хангалтгүй гэсэн үг байгаа. Өөрөө өөрийнхөө эсрэг юм битсэн байгаа шүү. Дүгнэлт 2, 4210 төр хувийн хвшлийн яриа хэлцээ зөвшөлтслийг ажиллагааг тогтоорлуулаагүй гэж гэсэн байгаа. Энэ харин 30% биелэлт 30%. Үндэсний аудитын газраас маш сайн дүгнэлт гарсаасан. 107. Засаглалын бодлого хүрээ хэрэгжилт маш хангалтгүй гэсэн байгаа. За чимдийн хөрлөө одор сайд харуулна. Шадар сайд эдийн засгийн хөгжлийн сайд харуулна. Тий, өнөөдөр бид нар энд яг Монгол улсын хуулийн дагуу юмнуудыг оруулж ирж ярьж байгаа Ганбаатар гүшүүнэ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хийдэг үнэлт шалгалт хийдэг нь засгийн газрын хэрэгжлэх газар. Тэгээ тэр өөрийнхөө хийсэн шалгалтаараа дүнгээ тавьдаг. Тэр дүнгүүд нь энд явж байгаа. А дээр нь улсын хурлаас аудитын байгууллагыг байгуулж аудит өөрсдөө дүнгэт хийдэг. Бид нар хэн ч гэсэн өөригөө нэг дүгнэнэ. А дэдэлт нь аудит бас гэнэ. Тэгэд энэ дүгнэлтийг нь бид нар энд ярьж байгаа. Тэгэхээр тийм ч учраас сая энэ дээр засгийн газрын одоо үйл ажиллагааны сайн хэлсэн одоо энэ тайланг
би танилцуулсан. Дараа нь цагчаар дараас танилцуулаад тэгээд энийг харьцуулаа ярьчих. 74% гэдэг чинь бол онцсан гэсэн түн биш үү? Бид нар бүгдээрээ 10 жил бас сурсан, их дээд сургуулиуд сурсан. Онц гэдэг түн ханас эхэлдэг, онцсан гэдэг түн ханас эхлэхийг бол мэдчихэ. Хэдүүлээ жоохон бодиттой ярихгүй бол хэдүүлээ ингээд яриан дээр хүч өгөх гээд ингээд өсгөж ярьсаар байгаа тийм буруу зүйлүүд рүү орчноо гэдгийг би энэ дээр хэлж байгаа. Тэмээ. Бас энд онсон олдууд ч би гарсан алдаанууд ч би. Гэтэ таа бүгд маань энэ Монгол улсын ковидын одоо үндсэндээ баг 2 жил хагас ковидын дундуур гарч явсан шүү гэдгийг бүгдээрээ сайн санах хэрэгтэй. Хоёр хил маань алдтаа. Дотроо бид нар масктаа хөл хорио орчихсон. Цагаан сараар бие биентэйгээ очиж золгож чадахгүй. Ийм цаг үе бас байсан. Энэ чинь бол эдийн засгийн өсөлт гэдэг бол эдийн засгийн ард иргэдийн орлого гэдэг бол энэ харилцаа үүсчээж л хөгждөг болохоос биш. Тус тусдаа суугаад байвал эдийн зүг өсдөггүй, хүмүүсийн орлого амьдрал сайжирдаггүй шүү дээ. Тэгээд дээдлэлт нь одоо энэ дэлхийд аир хэд хэдэн газар дайны нөхцөл байдалтай явж байгаа нь бас тийм амаргүй байдлууд донд явж байгаа, явж байсан одоо ч байгаа гэдэг бас таа бүгд маань тооцч үзсэн үст дээ гэдгийг би энд онцолж хэлмээр байна. За олсон олдууд бас байгаа шүү. Тэрг бас харлуулаад хэрэггүй гэдгийг би энд онцолж хэлмээр байна. Гамбатар гүшүүнэ та бол юм ойлгодог хүн, юм мэддэг хүн. Бас юмд хитрхи туулчирч битгий андаж яа л гэж хэлмээр байна. Сонд хэлц. Гэ асуулт өгнөг явьж байгаа үгүй хэлц. Одоо аль аль нь энэ ковид цар тахал дайм балтантай энэ цагт устдарч ижил хэрэггүй. За одоо цэвд оржин тухайн гүшүүнэ